Монгол Улсын Засгийн газар, Хувь хүний хөгжлийн институтийн хамтарсан Хувь хүний хөгжлийн зөвлөлөөс амьдрах ухаан амьдралын хөтөч хөтөлбөрийг амжилттай хэрэгжүүлж байгаа бөгөөд энэхүү хөтөлбөр нь нийгмийн бүхий салбарт хувь хүний хөгжлийг бий болгох, хувь хүний хариуцлага, харилцаа, хандлагыг өөрчлөх замаар эрүүл хүчирхэг нийгмийг цогцлон хөгжүүлэх, Монгол хүний потенциалыг нээн илрүүлж амжилттай, аз жаргалтай амьдрал өөд хөтлөх гүр болох зорилготой ажиллаж байгаа юм. Хувь хүний хөгжлийн институтийн зохион байгуулж байгаа амьдрах ухаан амжилттай хөтөч хөтөлбөрт хамрагдсан хүмүүс өөрийн дотоод нөөц хүчээ нээлрүүлж, өөртөө итгэх хилдэглээ өргөснөөр өөрийгөө захирах чадвар олон бусдад эргээр нөлөөлөх аргад суралцж, ажил амьдралын хамгийн чухал зүйлүүд дээрээ төвлөрч, зорилгоороо удирдуулан амьдарч эхэлдэг. Ийм чадвар суулсан ажилтнууд л танай байгууллагын эрхэм зорилгод хүрэх үйл ажиллагаа явуулж, чанар, үр дүнгийн нэмэгдүүлэн асуудал бэрхшээлийг гардан шийдвэрлэж чадна. Амжилтөд дагуулах хөтөж бүхий энэхүү сургалтаараа дамжуулан таны удирдах байгаа ажилтнуудыг ажил дээрээ эрг хандлага, сайн харилцаа, үр бүтээлтэй байгаа зохисгүй, амьдралдаа ч сэтгэл хангалуун байх арга замуудыг бид зааж өгнө. Оны 2 дугаар сарын 1-нд албан ёсоор үйл ажиллагаагаа эхлүүлснээс хойш тахимын сургалтаар 2000 гаруй хүнд 17 хоногийн шатлалтай цогц амьдрах ухаан амжилтын хөтөч хөтөлбөрийг хүргэж байна. Амжилтын төлөө хөвсөл мөрөөдөл лекцийг 10000 гаруй оюутан залуусын хүртэл болгож, энгийнээр удирдахуй удирдлагын сургалтыг аймаг сумдын засаг дарганаар болон иргэдийн хурлын дарганаар төрийн болон аж ахуйн нэгжүүдийн удирдах ажилтнуудад амжилттай зохион байгуулж, тэднэр дамжуулан хувь хүний хөгжилд дэвшил авчирхын төлөө ажиллаж байгааг дуулахад таатай байна. Хувь хүний хөгжлийн институтаас эрхлэн гаргасан амжилтын хөтөч хуанлитэ ном нь 2013-2014 онд хэвлэгдэн гарч, олонний хүртэл болон интерном, мажестик номын дэлгүүрүүдийн хамгийн шилдэг борлуулалттай номоор шалгарснаас гадна 2013 оны хувь хүний хөгжлийн чиглэлийн шидэд номоор нэрлэгдсэн билээ. Хувь хүний хөгжлийн институтаас мэдлэлж байгаадаа баяртай байна. Миний би хувь хүний хөгжлийн институтийн багш Найдан. Бидний зорилго гэх юм бол юу ихээр хувь хүний хөгжүүлэхийн төлөө Монгол хүний бүрт бас энэ хувь хүний хөгжлийн энэ хөрөнгө оруулалтыг хийхийг зорж байгаа юм. За түүн дотор бид ямар зүйлээр яг юугаар бид хувь хүний хөрөнгө оруулалт хийхийг хүсэж байгаа юм бэ гэхээр хувь хүний хөгжил гэж ярьж байгаа. Тийм ээ. Хувь хүний хөгжүүлэхийн төлөө хамтдаа зүтгэх юмсан. Хамтдаа оролцох юмсан. Энэ үүсэд бас өөрсдийн чадах бүхнийг зориулах юмсан гэдэгтээ төвлөрсөж байна. За бидний хичээлүүдийн агуулгад ямар хичээлүүд багтсан байдаг вэ гэхээр амьдрах ухаан амжилттай хөтөч, хувь хүний хөгжлийн хөтөлбөр. Инженеэр удирдахуй, байгууллагын дунд болон дээд чадны удирдлагуудад зориулсан хөтөлбөр. Эрүүл үзэсгэлэнтэй амьдрал, эмгтээчүүдийн хөтөлбөр. Мөрөөдөлтөд хүрэх зам, өсвөр үе залуучуудын хөтөлбөр. Ухаалаг харилцаа амжилттай нэгтэл, байгууллага хамт олон хөв хүмүүс зориулсан харилцааны сургалт хөтөлбөр. Гэр бүлийн харилцаа, гэр бүл хосуудын хөтөлбөр, амьдралын баган, эрч хүлэг зориулсан хөтөлбөр, санхүүгийн эрх чөлөө хөтөлбөр. Иймхүү ингэж одоо хичээл маань дистралчлан таныг одоо хөгжүүлэхийн төлөө системчсэн сургалтууд орж байгаа одоо бид нар бас талархдаг олон хүмүүсүүд талархыг хүлээж байгаадаа баяртай байна. Хувь хүний хөгжлийн институтэд үнэхээр өрж байна. Та ирж бас суралцаараа хамтдаа хөгжцгөөё гэж уриалмаар байна. Амьдрах ухаан амжилттай хөтөч, хувь хүний хөгжлийн хөтөлбөр. Хөтөлбөрийн зорилго өөртөө итгэх итгэл, дотоод нөөц бололцоо, нуугдсан бэлэг авьяасаа нээлрүүлэх, амьдралынхаа зорилго утга учир үнцэн, итгэл үнэмшлийг бий болгох, алсын хараа мөрөөдөлтэй амьдарч, хувь тавиланга зохиох, хариуцлагатай болох, амьдралын боломжуудыг харж, түүнийг ашиглах эр зоригтой болох, ирээдүгээ зөв төлөвлөж, зохион байгуулж сурахад туслах. Инженеэр удирдахуй, байгууллагын дунд болон дээд чадны удирдлагуудад зориулсан хөтөлбөр. Хөтөлбөрийн зорилго нийгэмд лидерийн цоо шин үнэт зүйлүүд, шин чанаруудыг төлөвшүүлэх,
лидершип зөвхөн албан тушаал биш, харин нөлөөлөл, үйл явц, үр дүн гэдгийг ойлгох, байгууллагыг удирдах, улс орныг удирдах, орон нутгийг удирдахад зан чанарын төлөвшөл, удирдан манлайлах чадваруудад төлөвшүүлэх. Ирүүл үзэсгэлэнтэй амьдрал, эмэгтэйчүүдийн хөтөлбөр. Хөтөлбөрийн зорилго: эмэгтэйчүүдийг өөрийн гадаад болон дотоод гоо сайхтай цогцлон бүрдүүлж, өөртөө итгэлтэй, хүчрэхэг байж, бэрхшээлийг даван туулж, чөлөөлөгдөж, өөрийгөө болон бусдыг харилж сурахад оршино. Мөн эрүүл үзэсгэлэнтэй амьдрал клубийн уулзалт сард 2 удаа болдог бөгөөд эмэгтэйчүүдийн уулзаж ярилцах дуртай цагийн нэг юм. Мөрөөдөлтөд хүрэх зам, өсвөрүй залуучуудын хөтөлбөр. Хөтөлбөрийн зорилго: өсвөрүйийг зөв төлөвшүүлэн хөгжүүлэх, алсын хараа мөрөөдөл зорилгоо тодорхойлох, мэрэгжлээ зөв сонгох, өөртөө итгэлтэй амжилттай залуу үеийг бэлдэх, сайн иргэн, сайн эцэг их, сайн боловсон хүчин болох туслах замуудыг нээх. 1-р модул: миний өртөнц өсвөр үеийнхнийг нийгэмшигт туслах, өөрийгөө нээж нуугдмал чадвараа олж харах, шин дадал зуршлыг хэвшүүлэх. 2-р модул: би чадна, өөрийгөө зөв илэрхийлж, хувийн зохион байгуулалтаа сайжруулна, олны дунд бие зөв авч явахад суралцуулах. Ухаалаг харилцаа амжилтын эхлэл. Байгууллага хамт олон хөв хүмүүс зориулсан харилцааны сургалт хөтөлбөр. Хөтөлбөрийн зорилго: байгууллага хамт олон түүний дотроос үйлчлэгээний байгууллагын ажилтнуудын өмнө тулгардаг харилцааны хүндрэлтэй асуудлуудыг даван туулахад туслах. Мөн энэхүү харилцааны урлагт суралцсанаар өөрийн дотоод сэтгэл зүй болон гэр бүлийн харилцаагаа сайжруулах боломжтой болох юм. Гэр бүлийн харилцаа. Гэр бүл хосуудын хөтөлбөр. Хөтөлбөрийн зорилго: энэхүү сургалтын зорилго нь гэр бүлийн дотоод харилцаанд эрүүл, эерэг өөрчлөлт бий болгож, гэр бүлийн бат бэх байдлыг нэмэгдүүлснээр нийгмийн харилцааг улам илүү эрүүлжүүлэхэд оршин. Амьдралын баг нь эрчүүдэд зориулсан хөтөлбөр. Хөтөлбөрийн зорилго: Монгол эр хүнийг хувийн өсөл төлөвшөлтэй, эрүүл ёс суртахуунтай, эрэг хандлагатай, үүрэг хариуцлагатай, бат бэх гэр бүлийг тэргүүлэгч, сөрөг зуршлыг ялан дийлэгч байхад нь хөтж болно. Санхүүгийн эрх чөлөө хөтөлбөр. Хөтөлбөрийн зорилго: энэхүү сургалтаар дамжуулан мөнгөтэй харилцах зөв мэрэгэн ухаанд суралцах, мөнгөний талаарх сэтгэлгээ ойлголтоо шин төвшөнд гаргах, санхүүгийн хамгаалалт, хуримтлал, хөрөнгө оруулалт, орлого бий болох тал дээр мэдлэг чадвараа ахиулах зорилготой. Энэ хорвоо дээр аз жаргалтай амьдрахаар ирдэг. Тэрхүү аз жаргалтай амьдралыг өөр өөрийнхөө арга замаар, өөр өөрийнхөө бодол сэтгүүгээр, өөр өөрийн танин мэдхүүгээр хайсаар байдаг. Тэгвэл аз жаргалыг хамгийн энгийн байдлаар бид амьдралдаа сэтгэл хангалуун бай, өөртөө сэтгэл хангалуун байх гэдгийг тодорхойлж болох юм. Та хийж байгаа ажилдаа дуртай юу? Та хийж байгаа ажлаасаа баяр баясгалан мэдэрдэг үү? Таны эрүүл мэнд сайн байна уу? Та хувийн амьдралаа сэтгэл хангалуун байна уу? Үүнээс гадна таны амьдрал утга учиртай, зорилго тэмүүлэлтэй, хүсэл мөрөөдлөөр дүүрэн байна уу? Бас бусдаар хүндлүүлж, хайрлуулж, бусдыг хүндэлж, хайрлаж байгаа тэрхүү сэтгэлийн их хүчтэй хэ. Энэ бүхэн таныг амьдралдаа сэтгэл хангалуун болгож, аз жаргалтай болгодог. Та амьдралдаа сэтгэл хангалуун байж, аз жаргалыг олж авахын тулд хэтэрхий их төгс төглөр зүйлийг хайх шаардлагагүй. Энэ хүн бидний амьдралд ойрхон маш энгийн зүйлээс эхэлж байдаг. Манай байгууллагаас та бүхэнд хүргэж байгаа сургалтууд таныг өөртөө амьдралдаа сэтгэл хангалуун байж, аз жаргалтай амьдрахад туслах явдал юм.